Та бүхэн олон хүнтэй газраар зорчихгүй байх, битүү орчинд аль болох байхгүй байх, ой оройс харьцахгүй байх, мөн гараа тогтмол угаах, амны хаалтыг тогтмол зүүх, мөн хүн хоорондын зай барих замаар COVID-19 халдвараас урьдчилан сэргийлээрэй. За, замын нэвтрүүлэх болон тээх чадвар гэдэг сэдэв маань бол бидний одоо 9 дугаар бие даалтан дээр, бие даалт 9 дээр бол гарч ирж байгаа. Тэгэхээр энэ авто замын нэвтрүүлэх болон тээх чадвар маань тухайн уурхайн хүчин чадал хэрхэн тохирж байна вэ? А замын урсгалын тоо маань тохирж байна уу үгүй юу? Тухайн одоо зам маань энэ уг ачааг манай уурхайн хүчин чадал тохирон одоо ачааг бол нэвтрүүлж чадах уу үгүй юу гэдгийг шалгаж үздэг нэг гол үзүүлэлт болдог юм аа. За, тэгэхээр одоо хичээлд орцгооё. Замын тухайн хэсгээр нэг хугацаанд явж өнгөрөх авто зурсмалын хамгийн их тоог замын нэвтрүүлэх чадвар гэж үзнэ. Тэгэхээр тухайн замын нэвтрүүлэх чадвар нь хамгийн цөөн салаатай, хамгийн бага хурдтай явах хязгаарлагч хэсгийнхээ чадвараар тодорхойлогдох ёстой. Тэгэхээр энд бол нөгөө хамгийн цөөн салаатай буюу одоо гол юу зам байх нь, тэгээд хамгийн бага хурдтай явах одоо гэдэг маань бол одоо мөрцгийн зам дээр ч юм уу траншаан зам дээр яригдаж болно гэсэн үг байна. За, замын нэвтрүүлэх чадварыг 2-ын 118 дугаар томьёогоор тодорхойлох бөгөөд за хөдөлгөөний жигд бус буулгалт, жигд буулгалтын коэффициентийг 0.1 1.1-ээр авч үзэж байна. Авто зогсмолуудын хөдөлгөөний аюулгүй зай бол тухайн авто зогсмолын хурдаас хамаарч байдаг. За, V минимум гэдэг нь хязгаарлагч хэсгээр явах авто зогсмолын одоо хурд юм байгаа юм. Тэгэхээр энд авто зогсмолынхоо хурдыг тодорхойлсон учраас мөрцгийн зам дээр бодож байна уу, траншаан зам дээр бодож байна уу гэдгээс хамааруулаад та бүхэн энэ хурдаа авах нь гэсэн үг байна. За, замын тухайн хэсгээр нэг хугацаанд нэвтэрч өнгөрөх одоо ачааны хэмжээгээр илэрхийлэгдэх үзүүлэлтийг бол замын нэвтрүүлэх тээх чадвар гэж үзэх бөгөөд замын тээх чадвар маань 2-ын 19 119 дугаар томьёогоор тодорхойлогдоно. Ингээд энэ бол тонн хоног гэдэг одоо нэгжтэй байх нь. Тэгэхээр энэ 24 цагт хэдэн тонн одоо ачааг бол энэ нэвтрүүлж чадах юм бэ, тээж чадах юм бэ гэдгийг бол илэрхийлж байгаа гэсэн үг байна. За, ингээд 2-ын 19 дугаар томьёогоор тодорхойлох нь. За, ингээд нэвтрүүлэх болон тээх чадвар нь бол 2-ын 120 дугаар томьёон дээр бичсэнчлэн дараах нөхцөлийг бол хангаж явах ёстой. Энэ маань бол замын тээх чадвар маань уурхайн хоногийн бүтээлээс бол эрс их байх ёстой гэсэн үг байна. Уг нөхцөлийг хэрэв биелүүлэхгүй байгаа бол тухайн замыг одоо өргөтгөх, тэгээд налуу багасгах, замын учралтыг сайжруулах, авто зогсмолын хурдыг нэмэгдүүлэх, хөдөлгөөний эгнээний тоог одоо нэмэгдүүлж зохицуулах, нэмэгдэл гарц бий болгох зэрэг арга хэмжээнүүдийг авснаар одоо энэ үзүүлэлтийг хангаж болно гэж үздэг. За, тэгэхээр ингээд 9 дугаар бие даалтыг та бүхэн хийх боломжтой боллоо гэсэн үг байна. Амжилт хүсье.